JCI Монгол байгууллагын 2022 оны үндэсний ерөнхийлөгч Жанцанноровын Дамдинцэрэн. Өмнөх оны ерөнхийлөгч Ганцтумягийн Баярмагнай. Тэргүүн дэд ерөнхийлөгч Содном Ринцэнгийн Мөнхдэлгэр. Дэд ерөнхийлөгч Долгормаагийн Тамир. Дэд ерөнхийлөгч Цэнд Аюушийн Төвшинжаргал. Дэд ерөнхийлөгч Энхболдын Энхдэлгэр. Ерөнхий нарийн бичгийн дарга Отгон Чулууны Наранбаатар. Эрх зүйн ерөнхий зөвлөх Гэрэлтийн Тэлмэн. Санхүүч Батсүрэнгийн Солонго. JCI Монгол Академийн захирал Борхүүгийн Болортуяа. Бизнес хариуцсан захирал Энхбатын Халиун. Бүс нутгийн хөгжил хариуцсан захирал Бадчаргалын Золжаргал. Бүтээгдэхүүн хөгжүүлэлт хариуцсан захирал Аюушийн Цолмон. Гадаад төсөл хариуцсан захирал Чинбатын Норовсүрэн. Гадаад харилцааны хорооны захирал Батболдын Самади. Гишүүнчлэл өсөлт хөгжил хариуцсан захирал Зоригтбаатарын Гэрэл. Дотоод үйл ажиллагаа хариуцсан захирал Нарандэлгэрийн Гантулга. Контент брендинг хөгжүүлэлт хариуцсан захирал Гэрэл сайхны Алтанзул. Нийгмийн хариуцлага хариуцсан захирал Очирсүхийн Хонгор. Олон нийтийн харилцаа хариуцсан захирал Батсайхны Эрболд. Протокол ёс зүй хариуцсан захирал Чинзоригийн Жавхлантөгс. Райс хөтөлбөр хариуцсан захирал Энхбаатарын Өрнөхбилэг. Сангийн зохицуулагч Болдбаатарын Үүрцайх. Сенат төгсөгч хариуцсан захирал Эрдэнийн Анхбаяр. Спонсоршип хамтын ажиллагааны хорооны захирал Нямосрын Учрал. Спорт урлаг хариуцсан захирал Доржсүрэнгийн Үүрийн Цолмон. Төрийн байгууллагуудын хамтын ажиллагаа хариуцсан захирал Үүрцайхын Амарбат. Төрийн бус байгууллагуудын хамтын ажиллагаа хариуцсан захирал Батсүхийн Төгөлдөр. Төсөл хариуцсан захирал Сумъяасүрэнгийн Мөнгөнзул. Тоёоп хариуцсан захирал Бямбасүрэнгийн Пүрэвтунгалага. Үйл ажиллагаа хариуцсан захирал Ганбатын Энхжин. Хөтөлбөр шагналын хорооны захирал Цолмонгийн Хүрэл. Цахим хөгжүүлэлт хариуцсан захирал Эрдэнэбилэгийн Тэлмэн. JCI Европ хамтын ажиллагааны захирал Эрдэнэбилэгийн Энхбаяр. JCI Зүүн Өмнөд Азийн хамтын ажиллагааны захирал Ганхуягийн Шүрэнцэцэг. JCI Солонгос хамтын ажиллагааны захирал Базарсадын Лхагвасүрэн. JCI Японы хамтын ажиллагааны захирал Алтангэрлийн Цэндаюуш. Гүйцэтгэх нарийн бичиг Батсуурийн Баттуул. Гүйцэтгэх нарийн бичиг Баярсайхны Болор.